Хэлэгчийн санаачилсан Тэрэгмод үндэсний хөдөлгөөнд банк санхүүгийн салбар мэрэгжлийн холбоод нэгдэж байгаа илэрхийлж, гарын үсэг зурх ёслол өнөөдөр төрийн ордонд оллоо. Эхний ээлжинд 17 мэрэгжлийн холбоо аж ахуй нэгжүүд 2030 оны хүртэл нийтдээ 88.6 сая мод тарьж ургуулхаа амлаад байгаа юм. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан Тэрбум мод үндэсний хөдөлгөөнд банк санхүүгийн салбар мэрэгжлийн холбоод нэгдэж байгаагаа илэрхийлж өнөөдөр санд жижигт гар үсэг зурсан юм. Ингэхдээ 2030 оны хүртэл эдгээр 17 мэрэгжлийн холбоо болон аж ахуй нэгжүүд нь 88 сая 600 мянган мод тарьхаа амласны дотор ихэнх нь 1 саяас 10 сая хүртэлх модыг тус бүртээ хариуцсан тарьж арчиж тордож явахаа мэдгдсэн юм. Энэ үеэр Тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг дэмжих сангийн нээлт болж ойжуулалт мор тарьж ургуулах болон байгаль хамгаалах ажлуудыг цаашид тогтвортой санхүүжүүлэх тогтцоог бүрдүүлэхээр талууд зөвшөлдсөн байна. Өнгөрсөн жил Монголын үн цаасны аль ажигчтай холбооны дэргэд биржийн бус зах зээл гэж би болсон. Өөрөөр хэлбэл бондын зах зээл би болсон. Тэгэхээр бид нэр биржийн бус зах зээл дээр ногоон санхүүжилтийг хэрхэн дэмжих вэ? Дүрм журм иргэцэн орчныг бий болгох, энэ иргэцэн орчныг одоо бид нэр санхүүгийн цэцүүл хорон болон олон улсын байгууллагуудтай хамтарч бий болгоно. Тэгэхээр ногоон чиглэлээр одоо байгаль орчны дээлтэй үйл ажиллагаа явуулдаг санхүү аж ахуй нэгжүүдийг бид нэр санхүүжилтээр дэмжихтэй энэ бодлогыг баримтлаж ажиллахаар ин амжилт авч байгаа. Иймхүү Тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг дэмжих хүрээнд банкны салбарын хэмжээнд гэхэд ногоон зээлийг 2030 он гэхэд 10% хүргэж 5 их найд 200 тэрбум төгрөгийн зээлийг олохоор болж байна. Тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг дэмжих сангийн хөрөнгө банк болон банк улс санхүүгийн байгууллага болон бизнесийн байгууллагууд иргэдийн ханд бас бүрдэх төдийгүй удирдах зөвлөл нь санхүүжилт төр дэмжих төсөл хөтөлбөрүүдийг хэлцэн баталж байх юм байна. Улмаар удирдах зөвлөлийг Монголын банкны холбоо болон банк улс санхүүгийн байгууллагуудын холбоо бусад ханд авлагчийн төлөөлөл болон хараат ус гишүүдээс бүрдүүлж байх гэнэ.